Нэр дэвшигчээс одоо гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих тал дээр яаж ажиллах бол оо гэсэн нэг тийм болгоомжлонгүй, санаа зовнонгүй ийм байр суурь их олон сонсогдоод байгаа юм а. Тэгэхээр энэ дээр таны байр суурийг сонсох хэрэгтэй байна. <clears throat> Гадаадын хөрөнгө оруулалтын шууд хөрөнгө оруулалтын үзүүлэлт бол сүүлийн хэдэн жил унаад ер нь хандлага нь бол ер нь шалдан унчаад байгаа. Нөгөө талдаа болохоор гурав дахь чүрс гээд айхтар бодлого яриад байдаг, мөнгө бодохгүй, эдийн засаг байхгүй бол тэр нь уриа маягийн болоод байдаг. Тэгэхээр гадаадын хөрөнгө оруулалт, за тэр тусмаа гурав дахь улсуудын хөрөнгө оруулалтыг татах, дэмжих чиглэлээр та ямар бодолтой байгаа вэ? Тэгээд Монгол улс чинь бас гадаад харилцаа идэвхтэй ийм улс. Олон улсад элчин сайдын яамдуудтай, элчин сайдуудаа эдийн засгийн хамтын ажиллагааны чиглэлээр хэрхэн хамтарч ажиллана гэж бодож байна вэ гэсэн ийм асуулт байна. За, нэгдүгээр гадаадын хөрөнгө оруулалт ер нь дотоодын аливаа хөрөнгө оруулалтыг дэмжиж ээж эдийн засагт ажлын байр бий болж шинэчлэлт хийгдэх нь ойлгомжтой. Энийг ярьдаггүй эдийн засагч нэг ч гэж байхгүй. А гадаадын хөрөнгө оруулалтын 2012 оны хууль бол тухайн үед Монголын баялагийг гадаадад чөлөөтэй зарагдаад тэр нь хэмжээ хязгаарлалтгүй байх юм бол Монголоос зөвшөөрөл авдаг тухай агуулгатай л хууль байсан. Жишээлбэл, одоо хэвлэл мэдээллийн салбарт бүх телевизээ гадаадын хөрөнгө оруулалттай компани хөрш орнуудын ч байна уу, Америкийн, Германы ч байна уу, 100 болчвол энэ ард иргэдэд ямар мэдээлэл хүргэх вэ? Аль эсвэл одоо нөгөө стратегийн орд газрын чинь Оюу толгойг нэг өдөр өөр Оросын ч юм уу, Хятадын ч юм уу, Америкийн ч юм уу компанид Монголд мэдэгдэхгүй зарчихсан байвал яах вэ? Яг ийм нээлт байсныг зөвхөн зөвшөөрөл авдаг тухай хуулийг яг Австралийн гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийн жишгээр боловсруулж өргөн барьсан. А мэдээж яг сонгуулийн жил байсан учраас гишүүд нөгөө попрлт янз бүрийн шалтгаанаас тодорхой хуулийн анхны зарчим бас өөрчлөгдөөд зарим салбарууд нэмэгдээд ингээд энэ хууль батлагдсан. Гэхдээ энэ хууль хэрэгжилтийн шатандаа хэрэгжээгүй. Нэгт. Хоёрт, энэ хуулийг дараа нь хүчингүй болгоцсон. Тэгэхээр энэ хүчингүй болсон хуулиас болоод өнөөдөр гадаадын хөрөнгө оруулалт буураад байгаа юм байхгүй. Энэ бол хууль эрх зүйн тогтворгүй байдал, шүүх, засаглал, авилгал, хээл, гахуул. Тэгээ одоо орон нутгийн болон бүх шатны дарамт шахалтууд уул уурхай дээр маш олон хүчин зүйлээс шалтгаалж байгааг нэг нэгээр нь ингэж харж үзэхгүй бол нэг л нэг хуулиас болоод бүх хөрөнгө оруулалт зогсоод байсан шиг бол алдаа дутагдaltaй ойлголт. Жишээлбэл, сая өнгөрсөн зунаа яригдсан тэр газартай холбоотой асуудал бол тэртээ тэргүй газрын хуулиараа зохицуулагддаг, хөрөнгө оруулалтын хууль нь дагаж мөрдөгддөггүй, татварын хууль нь ч гэсэн өөр мөртлөө татварын хуулиар барьдаг, нөгөө бусад органик хуулиараа зохицуулдаг хууль хөрөнгө оруулалтын хуулинд орсон боловч бусад салбар хуулиудад ороогүй учраас тэр хэрэгжидэггүй тийм заалтууд шүү дээ. Тэр газрын асуудал ч гэсэн. Үндсэндээ тэр бол хэрэгжидэггүй заалтууд байхгүй. Тэгээ энэ бүхнийг ингээд нэг хөрөнгө оруулалтын эсрэг юм шиг ойлгуулдаг, тайлбарладаг, тэрэнд нь бол автдаг хүмүүсийг би одоо нөгөө АМЧАМ олон улсын байгууллагуудтай ингээд ярилцахаар бол шал өөр юм ярьдаг. Судалгаа шал өөр нотолдог. Ийм учраас хөрөнгө оруулалтыг дэмжинэ гэдэг бол зүгээр нэг хуулийн тогтвортой байдал, улс төрийн тогтвортой байдал олон хүчин зүйлээс шалтгаална. Хамгийн наад зах нь баялаг бүтээгчид ажил олгогчдод ингэж төр хандлага өөрчилж энэ хөрөнгө оруулалт. Дотоодын хөрөнгө оруулагчтай харилцахгүй бол яаж гадаадын хөрөнгө оруулагч орж ирэх юм бэ, тийм ээ? Ийм учраас ажил олгогч баялаг бүтээгчдэд дэмждэг зохис бодлого хэрэгжүүлж энэ ажил хэрэгжих ёстой гэж бодож байгаа. Тийм учраас хяналт хөрөнгө оруулалтын орчныг сайжруулж гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татахын тулд татварын тогтвортой байдал, хууль эрх зүйн орчны тодорхой байдал, за мөн хөрөнгө оруулалтын агентлагийг нээлттэй эл тод байдлаар хангах явдал хамгийн чухал. Ийм учраас хэрэглэх газрын даргаар ажиллаж байхдаа би PPD буюу Public Private Dialogue гэдэг юм хөрөнгө оруулагч хувийн хэвшлийн засгийн газар улсын их хурлын түншлэлийн зөвлөлийг байгуулж ирсэн. Энэ механизмыг үргэлжлүүлэх шаардлагатай.